ингээд шалгаад үзэхэд бол дэндүү одоо гомоо хандсан гэх юм уу? Ийм зүйлүүд бол одоо банкын дээр хөгжлийн банкын дээр бол гарсан байна маа. Тэр төлөөлөл өдөр зөвлөлүүдийн гарсан шийдвэр сүүлдээ тэр нөгөө захирал нь одоо 6 тэрбумаас доош олгодог болсон. Тэгэхээр энд нэг юм хоёр хугацаа байна. Манай энэ хүчний байгууллагын энэ төрөөс анхаарахд гэмгүй. Ер нь ингээд энд ямар зээлүүд одоо ингээд хүнд байдалд ороод эзэнгүй бүр холбогдчихгүй болсон зээлүүд ч байгаа. Эзэнгүй холбогдчихгүй болсон малууч байгаа гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр 2007 оны 7 сараас 9 сарын хооронд нэг бөөнөр нэг хэсэг олгосон байна. 2017 оны 12 сард нэг оны төгсгөл бөөнөр олгосон байна. За энэ олгосон зээлүүд бол нөгөө зээл тавигдах тэр хөгжлийн банкны хуулийн 11-ийн шалгууруудыг хангаагүй байсан. Одоо хамгийн асуудалтай байгаа зээлүүд бол эдгээр энэ зээлүүд. Тэр энийг одоо бас ингэж шалгаж байгаа тодруулж явах явц тус тэ ажлын дэд хэсгээс зарим улсууд эргэж буцсан юмнууд гарсан. Тэгэхээр энэ бидний гарсан тайлан дүнэлтэд орсон юм дараа нь ингэж шалгадаад гарсны дараа зөрөх юм бол энэ нөлөөлөлд орсон энэ ажлын дэд хэсгээс гарсан улсуудыг би одоо хариуцлах хүлээн шүгэж хэлж байгаа. Маш нарийн ялангуяа сая миний төрөлсөн шалгуур хангаагүй байхад олгосон зээлүүдийн энэ асуудлыг сая үзэх хэрэгтэй. Энэ бол цэвэр улс төрийн нөлөөлөлт. Ер нь тийгж ажиглагдчих байгаа энэ зэйлүүд төр бол.